Энд онтож байгаа өсвөр насны охины Мизуха гэдэг бөгөөд сэрүүлгийн дугаараас өмнө өөрийнхөө нэрийг хин нэгэн чангаар хэлж өөрийн өсний болтыг өгдөгөө зэрэгцэн зүуднээсээ сэрнэ. Сэрэд анх удаа л өөрийнхөө цэжийг харж байгаа мэт нэг нэгэнгүү байрж үзэж батал өрөөнд дүү нь орж ирэн та дахиад хачуулал гаргаад байна уу? Өглөөний цагаан уцгаая гэд түүнийг өрхөн. Толинд өөрийн биеийг харан эмхтэн хүний биен байгааг дээ саялаа болгоно. Итомори гих энэ жижиг аслагцсан тосгонд амьдрал энгийн өрнөн. Телевизээр хэдэн зуунд нэг удаа харагдах сүултод энэ зууны сүүлэр Японд харагдах тухай гарах зур Мизуха өглөөний хоолоо идэн хичээлдээ явахаар бэлдэнэ. Сургуультай явах замд нь түүн дээр хоёр найз нь ирж энгийн яриа өрнүүлэн алхаж байтал түүний аав нь сонгуулийн ажлаа эхлүүлсэн намайг сонгуул энэ гэж байдагч Мизуха ямар шалтгаанаар юм бүүмэд аавдаа нилэн дургуй байдаг. Хичээл дээр ирэхэд нь түүний дэвтэр дээр маш томоор чи хинбэ гэх бичиг байдаг. Юу юм бол гэж гайхан байтал багш Мизуха өнөөдөр нэрээ санаж байгаа зүтэй гэхэд ангийнхан түүнийг шоолох хэдий тэр юу ч санахгүй байдаг. Үүгээр зогсохгүй чи өчтөр үсэж боолгүй хичээл дээр ирээд хаасах остойгоч мэдэхгүй байсан гэхэд Мизуха би харин сүүлийн үе танихгүй хүний бид ор зүйлээд байгаа. Тэгээс сэрэлийг юу болсон яасан санаж чадахгүй байгаа гэтэл найз нь чиний өмнөх амьдралын дурсан чинь тэргээд түүнд аль болох хариулт олохыг хичээнэ. Дахиад тийм хачин битий байгаарэ гэхэд Мизуха нилээн залхсан маягтай хурдхан л энэ жижиг газраас яваад Токиод очиж амьдрамаар байна гэд гэрте харна. Нэг төрлийн сүлжмэл хийж байх зүгээр юм ээ. Энэ сүлжмэл маш чухал зүйл шүү. Инний ачаар манай Итмори тосгон аюулаас аврагдсан гэд бицгэн охинд улам илүү сайн хийх цэцтэйг сануулна. Тэд үргэлжлүүлэн нэг төрлийн уламжлагдж ирсэн бүжгийг бүжгэлэн будааг амдаа зайлан нэг төрлийн архи хийдэг ба энэ нь бурхны архи гэж нэрлэгддэг Кучиками Саке юм. Ингэж байхад нь түүнийг ангийнхан хүүхдүүд харснаар Мизухад эвгүй мэдрэл төрүүлж орхидог. Охин саяын зүйлээс болж бурхан минь би энэ тосгоныг үгүй ядаж байна. Дараагийн амьдрал минь намайг Токиод эрэгтэйхүү болгож төрүүлээч гэж орилно. Өглөөс сэрүүлэг дуугарч нүдэнээ харвал шал өөр газар байх ба бүр болоогүй өсөр насны эрэгтэй хүүхдийн бид байгаа мэтэр нэг зүйл болтой юм байдаг. Гэснээс энэ хүүг Таки гэдэг буюу би дотор байхгүй нөгөө тал Мизухагийн биед байгаа. Мизуха зүуд нь үнэхээр маш бодит байгаа гайхан Токиог бишрсээр нэг юм сургууль дээр очиж Такигийн найзуудаа кафе орж үзнэ. Түүнийг чи ажилдаа явахгүй мө гэхэд яаж Мизуха Такигийн хаана альдгийг мэдв? Таки нэг ресторан зөөгч хийдэг байж таарна. Анх удаа ийм ажил хийж байгаа юм чинь буруу цахилгаан хөргөх, хоцрох, төөрөх гэд гаргаж болох бүхэл алдаа гарган шүү дээ. Ингээ утаарад ээж батал Такигийн краш гэдэгч ирэн түүнийг аварна. Арай гэж алиад дуусгаад байж тал симпаяхын юбг зүсгэсэн байсныг Мизуха ойж өгөн Таки краштан бүтээчих талаар жоохон тусалчих гээд үзнэ. Энж бүхэл Мизуха түүний утсыг үзэн краш руу чат хүртэл бичнэ. Ингээ маргааш өглөө болоход Таки өөрийнхөө биеийн сэрж гарн дээрээ байгаа нэрийг нилээн гаргаж уцаа шалгаж краш руугаа юм бичснээ харж шоконд орхон тэр. Найзууд нь кафе орё гэхэд манайхан лайлаа шууд ажил руугаа явлаа гэд ажил дээр эртэл симпаяга герт нь хөрөөж өгсөн болж таардаг. Нөгөө тал Мизухаг сэрэхэд ялгаагүй гарн дээр нь дүүрэн бичээс байх ба дүүн та өнөө өглөө харин овоо мөөмөн байхгүй байх чинь за хичээлдээ явцгаая гин. Сургууль дээр ярэ өчтөр юу болсон талаар асуухад ангийнх нь түүнийг нилээн төвөөсөн гэдэг. Инснэр Таки болон Мизуха нар энгийн нэг зүү зүүдлэх биш жихнээсээ хоорондоо шилжиж байгаагаа мэдцгэн. За ингээ хоёр талд би биенээ хүлэн зөвшөөрч зарим нэг дүрмийг тогтоомж гэх юм уу. Жишээ нь Мизухаг өөрийнх нь биед байхдаа мөнгө үрхээ болох. Харин Мизуха сонины итгээд үйлдэлээ багсах гэх мэт ингэж өдөр хоног өнгөрсөөр зуны төгсгөл ирдэг. Нэгэн өглөө Мизухагийн имэн хоёр өхний дагуулан нэг ууланд байрлах шүтэн рүү явна. Оройд нь ирэхэд гайхалтай үзэсгэлэнтэй байгалийн зураг өгдөг бөгөөд агуу гэр зүйл рүү орно. Имэн энэ саке бол одоо чиний биеийн хагас. Саке хүмүүсийг бурхантай холбож чадна. Тэд сакега шүтэндээ орхиод уулаас буух замд дүүн өнөөрөө сүлт дод харагдах ёстой гэхэд имэн Мизухаар харан түүний зүүдэл байгаа эсийг асуухтаа зэрэгцэн гинт Таки өөрийнхөө өрөөнд үйлсэн байдалтай сэрнэ. Сүлт дод Японд хамгийн тол харагдах шүн Мизуха найзуудтайгаа уулзаа одыг харж өтөл од гинт хоёр хуваагдах нь тэр. Таки яагаад юу Мизухаараа шууд залж болохгүй гэж бодон залхатал түүний утас холбогддоггүй. Таки дахин түүний биеийг рүү шилжиж түүний биеинд орхоо хүлээгч юуч болдоггүй. Дээрэс нь бүр ямар нэртэй тосгон түүнийг амьдрдаг байсныг ч гинт санахаа болчихдг. Түүнтэй холбогдох гэж байх бүхэл аргыг хайн өөрийн санаж байгаа зүйлсийг зурж төстэй харагдаж болох газар руу очин хүмүүсээс сурглан байж Итомори гих нэрийг нь олдог. Аа тийш үү Итомори шүү дээ гэд хэлж дуусаагүй батал найз нь эн чинь нөгөө 3 жилийн өмнө сүлт од унж устсан тосгон штэ гэх юм тэр. Яарсаар эртэл найзууд нь түүнээс энэ газар мөн эсхийх гэсэн. Гарцаагүй энэ газар мөн тэр охины өчөдөрхөн битсэн чат нь надад байна гэд харуулхад л бүх зүйл нүд ирмэх зур устж үгүй болно.
Солирын ослоос болж үгүй болсон хүмүүсийн бүртгэлийг шалгахад дотор Мицухаг нэр байдаг. Таки шокнд орон өнгөрсөн хугацаанд болсон зүйлс зүуд бодит байдал эсвэл бүр хий хоосон зүйл хараад байсан юм болов уу гэж эргэлзэхдээ зэрэгцэн Мицухагийн нэрийг мартаж орхин. Түүний гарандах зүйлдийг асуухад надад нэг хүн өгсөн харин хэн бэлээ гэд мөн адил нэрийг нь санддаггүй ба гинт эмээгийн шүтэн байрлах уул энэ хэд байгааг санаж аадар бороон дунд уул руу явна. Шүтэн дээр ирж өөрийнхөө хэдхэн хоногийн өмнө авчирсан архийг харж 3 жилийн цаг хугацааны зөрүү тэдний дунд байсныг ойлгож хэрвээ энэ бурхан хүмүүстэй холбогдсон юм бол гэд Саке утал тэр сүлт одыг харж Мицухагийн аав нь тэднээс яагаад тустай байдаг гэх мэт зүйлсийг бүгдийг харж Мицуха түнтэй холбогдсон байснаас ууш Токио явж ирснийхээ дараа өсөө тайруулсан мөн сүлт од унах үед амиа алдсан гэд бүгдийг харахтай зэрэгцэн Таки Мицухагийн биен дахин нэг удаа сэрдэг. Сэрэг сэрэгтэй бүр яг сүлт од унах тэр өдөр нь байж таарна. Эмэн түүнийг Мицуха яа гэснэ? Оо чи биш байна гэхэд Таки та мэдэж байсан хэрэг үг нь. Ойр чамааг хараад байхад би бас багада сонин зүйлдэг байснаа сонсон юм. Зүүдэндээ хэнийг зүйлж байснаа мэдэхгүйч нандинаараа үгүй бол амархан мартагдаж орхино гэд Мицухагийн ээж нь бас ийм зүйлсэн гэдэг. Таки өнөөдөр энэ солир унах болно эндээс яв гэд гүн гарч найзуудтайгаа уулзсан тосгоны хүмүүсийг яаж аврахлаар ярилцаа аав дээр очин ослыг анхааруулan нүүлгийг ихэд нь түүний үгийг юм чинээ тоолохгүй явж эмчит үзүүл өндөр гэхэн тэр Мицухагийн аавын өрөөнөөс гарч чүтэн байгаа уулыг харж өөрийнхөө биед байх Мицуха руу явхаар шийднэ. Мицуха Такигийн биен сэрж тосгоноо хараад юучгүй сүрсэн мөн өөрийгөө өгсөн гэдгийг ойлгодог. Харин Таки Мицуха руу явах замдаа Мицуха түн дээр уулзсаар хэрхэн тогтолж 3 жилийн өмнөх түн дээр уцсныг санана. Таки уулан дээр ирж Мицухаг дуудах үед тэд бибинээ сонсох хэдийч харч чаддгүй. Бибинээ нилээ хайж батал. Нарч аргаж үдшийн бүрий болох үед тэд өөр өөртөө бий шилжиж сайн нэг юм өөртөө анхуудаа харах дэр. Хоёр биенийг харж өөрийнх нь хийсэн сахиг уснаар энэ дэрсийн этгээ хэлж 3 жилийн дор сайн адалж байсан гэд түүний бугуйцыг өгдөг. Одохгүй бүрий дуусах нь байна гэд сүлд одыг энэ унахыг сануулж Нэримэн мити мартараа гэд гарн дээр яг бичүүлж авах гэтэл. Хүү өөрийнхөө энд яагаад ирсэн? Хиний төлөө ирснийг өөртөө сануулсаар мөн чиний нэр бол Мицуха гэд амдаа давтан давтан гарн дээр яг бичиж авах гэтэл яг л цав цагаан цаас мэд юу санахгүй болчихын тэр. Харин түүний тосломжтой 3 жилийн өмнө Мицуха тосгон руугаа түүний нэрийг амдаа давтсаар очин цахилгаан станцыг дэлбэлж орхитдаг. Уулын төмөр гарсан тул бүх хэрэг тосгоныг орох хэмээн радиогоор зарлж хүмүүсийг тэж шилжүүлж эхэлнэ. Мицухач мөн адил түүний нэрийг мартсан байх ба санхыг оролдон гарлуугаа харах үед түүний гарын дээр би чамд хайртай хэмээн бичсэн байдаг. Ослоос 8 жил. Найзуудтайгаа осол болсон газарт очноос 5 жилийн дараах цаг хугацаа гарах ба тэр ослоос Итомори тосгоны бүх хүмүүс аюулгүй сургалтын ачаар амьд гарч чадсан байдаг. Таки ууланд хонсон дурсамжаа сайн санддаггүй ба ахлах сургуулаа төгсөөд их сургуулаач төгсөөд ажлын ярилцаанд орж байдаг. Мэдээж тэр үеийн юуг санддаггүй бүр Мицухагийн нэрийг хүртэл. Гэсэн хэдий хэнийг нэг өргөлж маш ихээр өгүүлж зүүднээс сэрэх болгонд ямар нэг зүйлийг өөллөө өгүүлсээр хин нэг өдөр бүр хайсаарл байдаг. Зүгээр л зөрөөд өнгөрхийн оронд яагаад бибинийхээ нэрийг асууж болохгүй гэж? Кимино Нава буюу Your Name энэхүү киног үзсний дараа эргцүүлж үлж ойлгох кино гэж хэлж олно. Ер нь дараа нь бодогддог кино л сайн кино гэдэг шүү дээ. За тэгээд энэхүү киноны зарим зүйлсийг хамтдаа ярилццгаая. Энэхүү кинонд хоёр өөр хүйсийн хүмүүс өөрсдийн биеийг сольж тухайн хүнийхээ амьдралаар амьдардаг.
Харин бодит байдал дээр тухайн шин орчин нөхслөөс эхлээд бүхэл бүтэн биеэс сэлсэн шокийг хүмүүс ийм амархан даваад юу ч болоогүй мэтэр амьдрч чадвал уу? Адаглаад өөрийнхөө жинхэнэ биед яаж орох, гарах, хайх гэх мэт асуултанд хариулаад тун завгүй байх болов уу? Гэхдээ нөгөө талаар кино энэхүү шилжилтийг зүуд гэж тодорхойлж байгаа нь зүг санагдаж байгаа биз? Хүмүүс бид зүудэндээ супер хүчтэй болох, энд тэнд очих, нисэх гэх мэт бодит амьдралд байж боломгүй зүйлсэд юу ч болоогүй мэтээр хариултлуу зөвлөн зүгэлж чаддаг шүү дээ. Ингэхдээ тэрхүү зүуднийхээ багхан л хэсгийг санаж төд удалгүй санахыг хичээгч мартаж архдаг. Харин энэ киноны ойлгоход хамгийн төвөгтэй хэсэг нь цаг хугацааны зөрүү гэж хэлж байна. Цаг хугацааны хувьд 3 жилийн зөрүү байдаг ба 2013 онд охин 2016 оны 17 настай Таки хүрээ шилждэг. Дараагаар нь Итомори тосхон солир унах өдөр хүүтэй очиж уулзах хэдий ч 14 настай хүү маань мэдээж түүнийг мэдэхгүй шүү дээ. Тэр үед охин түүнд өгсөн улаавыг 3 жил хадгалсан буюу 2016 онд хүү Кучикаме Саке гэх эрхийг ууснаар дахин нэг удаа 2013 он руу буцаж чаддаг. Мөн анх Мицухагийн багш нь бүрэнхий цаг хугацаагаар хүн биш ямар нэгэн зүйлтэй уулзч болох талаар ярьж, үүний дараагаар нар жаргаж өдөрч биш шүнж биш болох үед 3 жил ирээдүгээс ирсэн хүүтэй уулздаг. Тэгээр дан ганц Японы гэлтгүү Монголдч бас бүрэнхийгээр болгоомжтой байх энэ төр гэсэн үгсүүдийг бүгдээрээ мэдэх баха. Шинкай найруулагчийн нэгэн өрмөц тал нь түүний аним өрмөц ертөнцийн нэг гэж хэлж байна. MCU-тэй адилхан гэх юм уу? Жишээ нь Weathering with You гэдгээр бүрэн хэмжээний анимдэр Таки болон Мицуха гараад өнгөрдөг. Хэрвээ та нар санаж байвал 2011 онд Японд 9 малын хүчтэй газар хөдлөж маш их хүмүүс амиа алдаж бэртэж гинцэн. Залуу үеийг тэхүү хүнд бэрх зүйлийг даван туулж өөрсдийн соёлыг хадгалахыг сануулсан нь энэхүү анимын бас нэгэн утга санаа гэлтэй. За ингээд энэхүү видео маань үүгээр дуусч байна. Таалагдсан бол subscribe дарахаа битгий мартаарай. Ингэснээр дараа дараагийн видеог маань цаг алдалгүй хүлээн авч үзэх боломжтой юм шүү.